За, сайн байцгаана уу? Өнөөдөр Неоми шинжлэх ухааны хөтөлбөрийн маань хаалтын арга хэмжээ болж байна. Шинжлэх ухааны хөтөлбөр маань 6 аймаг дээр зэрэг хэрэгжүүлсэн байгаа. Өнөөдөр хаалтын одоо өдөрлөг дээр манай дээр 5 хүүхдтэй ажиллаж байгаа. За, 5 хүүхдтэй маань болохоор манай Эко клубын хүүхдүүд маань Эко өртөө, за Морз өртөө, Ice Max өртөө, Амтам өртөө, за мөн Пужи их өртөө гэсэн энэхүү таван хүүхдтэй ажиллаж байгаа. За, мөн дээрээс нь бид нар хүүхдүүдийнхээ хийсэн бүтээлүүдээр бүтээлийн үзэсгэлэн бас гаргаж байгаа. За, тэгээд манай Ice Max-ийнхан маань хамтраад зарим хүний арал буюу зарим хүний арлаас хүүхдүүд өртөөгөөрөө яваад шагаа цуглуулаад хоёр шагаагаараа нэг заримгийг ер нь зарим хүний арлаас авч байгаа. За, хичээл маань гэх юм бол 8 төрлийн сэдэвтэй хоёр аялал. За, өнөөдөр бол бид нар хаалтын арга хэмжээ буюу өдөрлөг зохион байгуулж байгаа. За, энэхүү өдөрлөгт маань одоогоор ер нь бол 100 хүүхэд хамрагдаад байна. За, тэгээд энэ арга хэмжээ маань манай Баян хошууны салбар болон орон нутгийн ид шидийн орнууд дээр яг зэрэг тохиолдож байгаа.